Пизда, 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 пизда гэж хэлэхээс өөр юу хэлэх вэ энэ охинд? Хайртай шүү пизда минь. А? What's up, my nigga? Маса мал. Яадгийн шээсмэн будсан байгаа юм шиг шээсмэн. Өөр яадгийн шээсмэн. Ёсэ дааш. Oh, what the fuck, юу сонсч ба? Sore hari berwarna biru sebiru hatiku. Чи бол хамгийн маань унана. Шар үстэй охин байна шинж Зантон сасрын буусаар цэн шүлэндөө тогтуудыг таана. Зайсан талбай бас хөлөн баг төсвөр асуудлыг дайна. Хэд төсвүүдийн хайнаа үзсэн юу надад маань түмрээ Дайна. Сайхан амтан нэг баг Баасгасан. Нэмд орж гэж өөр пизда. Нэмд орж гэж нэг үнэн л алрын түпектэй нэг усын нэг юм уу, усын энэ нэмд орж чи усын тэнэг гэж штэ, энэ лалар штэ, энэ усынхан угаасаа аймар мангар ступиктэй хүмүүс байдаг байхгүй юу? Та бүхэн мэдэх үү? Усынхан ийм санаа гэж сабак санаа гэж сабак байдаг байхгүй ийм хүмүүс. Усынхан энэ дээрээ мингтэй байгаа сте. Нэмд орж чи усынхан байхгүй юу? Усын балаа тэнэг ухамсаргүй сэтгүүний доройтолтой санаа гэж сабак ийм хүмүүсэд усынхан гэж. Энэ дээр нөгөө энэ минг гэж харж байна та нар, үгүй. Тэр чи камер нөхгүй юу? Камер. Тэр энэ дээр нэмд орж энэ дээр минг, тэр чи камер нөхгүй юу? Ийм ачааг юмнуудыг нэр Монголоос арчиж хаях хэрэгтэй байхгүй юу? Зөв, одоо тэр ямар хөдөлгөөн мэлээ? Тэд нар бол ингэж юу яаж нэмд орж илээ жишээл харалта тэр гурван давхар хаусаа л одоо амбар гэж штэ. Манд тийм амбар олдохгүй штэ. Яагаад ч олдохгүй штэ. Oh, what the fuck, юу сонсч ба? Ваа! Оо, what the fuck, юу сонсч? Яа. Нийт бүлгэн юм шүү манай аднах минь ч одоо яаж нэ? Oh, what the fuck? Вау. Яа. Ямар аймар дуу юм. Юу би энэ охинод ирээд байсан бол нэр үнэхэр энүүгээр нам цохиод алах байлаа. Пизда минь. Юу нэр хаа газар нь очоод нэр хайруулын тавгны нэр амт мэдрүүлмээр юм байна. Ядахтаа одоо энэ нүүрэн дээр нь дээр гарсан батгын одоо хэдэн нүүрэн дээр нэг хэдэн батга гарсан байна те. Тэр гарсан батганых нь тоогоор нь хайруулын тавгаар нэр хусмаар санагдаж байна миний хувьд. Нэр нь шүү. Миний бодсон зүгээр хойч шээ. Тагларсан хамранд чинь нус байна уу, цус байна уу? Та нар нэр одоо үүдэж үхнэ те. Яана. Тийм болохоор намайг хайрл. Осорч юм байгаа нь л хайр. Хайртай шүү пизда минь. Манайхан балаг навцгаая. Оо ха ха. Шээс вэ гинэ. Яадгийн шээсмэн будсан байгаа юм шүү шээсмэн.. Өөр яатэн шээс минь. Ёсэ дааш. Хи гараж удаан харсангүй. Аа, гараж мараж хийжээ. Тэр гаражинд чи хонь мон тийм юм бол юу яа хийгдэг юм байгаас тэр машин чинь хийдэг юм байгаас тий. Энэ селфи зүгээр л би эзэмдэлмээр аймар шаас. За байна уу 99 00 62 48. What's up, my nigga? А? What's up, my nigga? Масан болболбога. За сайн байцгаана уу TikTok-ийн хүүхдүүд ээ. Тэгээд та бүхэн нэг үг хандаж хэлгэсэн. Боривныхаа баасыг одоо хүртэл арилгаж чадахгүй байж, бандганыхаа баасыг одоо хүртэл арилгаж чадахгүй байж хүн муулахаа больцгоо. Ойлгох нэг нь ойлгоол, ойлгохгүй нэг нь тэгэл ойлгохгүй юу гэж бодно уу? Яана энэ надад хамаагүй. Писта, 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 писта гэж хэлэхээс өөр юу хэлэх үү энэ охинд? Өдөр хаан байсан бэ? Мэдэхгүй чадахгүй яасан хийсэн бэ? Нэг өдөр хаан байсан бэ? Тэрчээ байсан бэ? Нойд байсан. Би бол энэ тэрхийн хүн, миний сэтгэлийн гүн байгаад байх уу чи. Yeah, come on baby. Yuri sorry. Микрофоны ард Монгол рэпер түүний гарт мэдлэг бүх райн түүк 16 таг өчн би нүдэрээ дараа нь хэсэг нь шүдэрээ өшиг боо та харахаас өмнө яхан чи шийдэрээ хэн нэгэн диш шахахад үнэндээ амархан хит ирсэн хэрүүлээс хип хоп минь хямархан бусдыг доор гэж өөрийгөө хөөр гэж байгаа бацаануудад хэлэх жоохон өөр төөр гэж өөр гэж хэлэх надад бол байна. Зэрэгт суул зогс команд нь харж рэпс гэдэг зураас татан түүнээс хойш эмзэгнэж мухардаж амар хатна шарандаа үзэн ядна шалчигнаж үхэн хатна энэ жинхэнэ real гэдэг тэгтээ тэргүй та бүхэн хаарна. Yeah, энэ бол Осор Жимагийн амьдрал. Yeah, энэ бол Осор Жимагийн үглээ. Та бүхэн нэг доор нэг дээвэр доор амьдарч байна. Бүгдээрээ yeah, come on. Бүгдээрээ бие биенийгээ хүндэлж амьдарцгаая монголчуудаа. Монголчууд та нар эвтэй утга хүчтэй гэдэг дахин дахин хэлэх нь зүйтэй юм болов уу гэж миний зүгээс болж байна. Хамгийн гол нь эрүүл саруул энх тунх сайн сайхан зүйлээр тэмүүлцгээе. Yeah. Ой. Хүсэл хүсэл алга таньдаг хүнээс их юм алга тийм л хоншорсон бол миний дугаарыг олоо заалга гэл. Орцон дэржингүүд орцныхаа дэржингүүд. Байна уу сайн уу дугаар чинь олчлоо хаана юу хийх нь чамд ямар хамаа байна гэл тэгэнгүүт. Байна уу би гэртээ байгаагүй штэ. Баяр. Амьдрах хүсдээ учрыг отгуулсаа. Азтайхан заяа сургуйлмээ. Үү! Эрлийн жигүүр хайрласаа. Yeah! Эрдмийн өргөө сургуулмээ. Yeah, come on. Ай. Эрлийн жигүүр хайрласаа. Эрдмийн өргөө сургуулмээ. Oh, yeah! Нипа зү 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 Нипа нам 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 Ипа зү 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 зү. Тэнгэрээс дурлал руу нана хамгийн бай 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 болохоор нана чи бол хамгийн байна нана. Хошууга өнжүүлсэн юм уу аль эсвэл чи намайг? Нана улаага юу? Yeah. Чи бэ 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 чадла бэ чадахгүй их хурлын сайд болоод огцорч чадах уу?